За энэ функцийн зарим утгыг үснэгтэнд харуулсан байна гэж. За бусад утгуудыг олоорой гэсэн. За үүнийг олохдоо бид нар өмнөх жишээн дээр тайлбарласнаар бол тооны машиныхаа mode гэдэг төвчин дээр дарж байгаа table гэдэг командыг ашиглаад утгуудыг олж болно. За ингээд үснэгтийг гүйцээсний дараа энэ функцийн графикийг энэ доорх тэгшүүц координат систем дээр зурхаарай гэж байгаа. Тийм ээ. За сүүлийн хоёр цагийг бид нар тэмдэглэсэн байна. За тэгвэл үлдсэн цэгүүдээ тэмдэглээд мориго зурчнаа. За ингээд хөх өнгөтэй мори зурсан байгаа гэж үзье. За тэгвэл C дээр энэ тэгтлийн шитийг график ашиглаж болох гэж байна. Тэгэхээр график ашиглаж болохын тулд бид манай функцийн график чи ямар тэгтлэлтэй мэй гэдэг харна. Манай функцийн график чи ийм тэгтлэлтэй. Тэгэхээр энэ нь өгөгдсөн учраас энийг эгэртэй тэнцүүлээд тэнцүүгийн эсрэг талыг мөн адил эгэртэй тэнцүүлчихье. Тэгвэл нэг талаас энэ мори нөгөө талаас эгэрэг тэнцүү 2:1 гэдэг шулуун хоёрын огтлцож байгаа цэг нь манай тэгтлэлийн шит байх ёстой. Тэгэхээр нэг талаас мори нөгөө талаас 2:1 гэдэг чинь эгэрэг тэнцүү 0.5 гэсэн үг тий. Энэ хоёрын огтлцож байгаа цэг гэдэг чинь ногоон өнгөтэй шулуун хөх өнгөтэй мори хоёр огтлцож байгаа цэг нь нэг. Огтлцож байгаа цэгийн x нь тэг зүний 75. Тэгвэл манай тэгтлэлийн шит тэг зүний 75 гэсэн үг байх нэ. За тэг нэг дээр энэний шулууны зураг чинь ийм шулуу. За тэгхийн тул шулуун дээр оршдог хоёр цэгийг өгнө. За тэг 2 2 тэг гэдэг хоёр цэгийг авсан байна тий. За энэ хоёр цэгийг аваад хооронд нь шулуунаар холдлоо. Тэгийн 2. За энэ функцийн график энэ шулуунтай огтлцож байгаа цэгийн x-ийн координатыг олох гэсэн. Тэгэхээр нэг талаас ягаан өнгөтэй шулуу нөгөө талаас хөх өнгөтэй мори хоёрын огтлцож байгаа цэгийн x-ийн координат. Тэгэхээр огтлцож байгаа цэгүүд нь энэ байна тийм ээ? Энэ байна. За эндээс ингээ харангуут. За энд дээр нэлээ ойрхон л та гарч ирж байгаа юм байна тийм ээ? 0.129 хавцаа байна тийм үү? Аа харин нөгөө огтлцож байгаа цэг нь энэ байна. За энэ чинь 0.1 гэдэг чинь ингэж явна. Тэгэхээр 2.1, 2.2, 2.3, 2.3 гээд 5, 7 юм уу? 237. 0.29, 0.29, 2.37 гэдэг ашиг. За и дээр. А энэ функцийн графикаас бид нар энэний утгыг олж чадна гэж харуулж гэж байгаа. За тэгэхээр яах юм бэ гэхээр язгуур дор 2-ыг яах нь графикаас харж чадна гэдэг. Гэтэл язгуур дор 2 гэдэг утга чи өөрөө юу гэсэн үг юм гэхээр ойролцоо 1.4 гэсэн утга юм байна л да. Тэгвэл энэ утгыг бид нар графикаас харж чадна гинэ. Энэ функцийн график чинь нэ тэ. Тэнгүүд 1.4 гэдэг зэрэг чинь нэ. Оо, тийм багаад. 1.4 гэдэг зэрэг чинь энэ байна. 1.4. Өтвөл графикаас харж чадж байна гэдэг нь юу гэсэн үг юм гэхээр энэ функцийн график дээр 1.4 гэдэг зэрэг байна. X 1.4, Y гэдэг зэрэг оршд юм байна. За, түүнийг харуулахын тулд өөрөвлөбөл манай функцийн график дээр ямар зэрэг сайн оршиж байгаа гэхээр язгуур дор 2 Y 0 гэдэг цэгийн дээр оршдог гэсэн үг тий. За тэгэхээр оршдог учраас энэ тэгтлийн нэг шидний мөн гэсэн үг. Шид мөн юм бол орлуулаад тавихд үнэн байх ёстой. За одоо шалгая. Y-ийн оронд 0-ыг тавиад X-ийн оронд язгуур дор 2-ыг тавьчих тий. За тэгвэл бүгдийн 4 язгуур дор 2-оор өрчлөж. Тэгэхээр тэг тэнцүү энийг энд өрчлөхөөр хураагдаад 2. Энэ хоёр хураагдаад 2. Ингээд 0 тэнцүү 0. Өөрөлдөл энэ цэг нь энд тэгтэл дээр орлуулхад үнэн байна гэдэг нь энэний шид мөн гэсэн. Шид мөн гэдэг чинь энэ цэг манай функцийн график дээр оршиж байна гэж ойлгох.